Ah,
Шүлсэн залгин харж байла. Бүх ас бүх аслан хоёр хоёул бүх аслан хоёр хоёул өглийн шарах авч газар газар зэрэг урагтаа хөөрөн баясаж бас тавлан товорхож би цоорыг хараад утсыг ойлгосон боловч гэнэт нэгэнт оройтсан байв. Үнэндээ цоорс ч аслан бүхэн бах хэзэж идэж байгаагүй учраас ийм хорон санаа агуулсан юм ажи байжээ. Хааныг ойд ирэхэд цөөгөрч өгсөн бүх арслан хоёрыг махыг альнаас нь эхэн эдгээр шийдэж ядан байлаа. Хоёр сайхан ан хорон санааны өвөнд орж биеэ хөөсн хаан туулын үнэхээр ханджээ. Тэгээ салахгүй хоёр найзыг эвлүүлэхгүй дайсан хүн болсон цогт асар ихээр бэлэг бэлэнэж нома татан сума өнлөв цогөр чон бүх харслан хоёрыг ах махыг нь зэрэг гэдгээр ухас хийхээр анисан сум байнда туслаа хаан ордон руу буцахдаа бүх аслан хоёрын нөхөрлөл тай тасалсан хамсаа байв. Thank you.
цунаас гарч явад ойд ойд өрсөлтөнтэй уулзсан. Тэр хоёр сайн найзууд болж үхэр болохоор үнэ болохоор эр цугал гаргаад өрсөлтөн болохоор эр цугц гаргасан. Тэр харин юу цугал арслан гуйг хоёр салсгүй сайн өгрөл болоод тоглож яаж байна? Модчин нөгөө нэг бух арслан хоёрыг тоглож яахыг хараад хаанда очиж мэдэрсэн. За сайн. За үйлчлүүлээс надад яраа. Хаан би ингээд өнөөдөр сайн юм хаалаа. Ойд тасан бух арслан хоёр байсан гэж хэлсэн. Тэгээд дахиад нэг амтан үзэх юм бол надад мэдэрдэг шүү гэж хаан хэлсэн. А дараа нь очиж үгүй явж байгаа яасан. Энэ хоёр тэгин ирсэн байсан бай. Яг хоёр найз муудч юм. Яг гээд зөөлч анаа. За. Зөөлч анаас бодоод хоёр найзууд маань ингэ хатчихлаа тийм ээ. За тэгвэл хамт найз нөхөдтэйгөө ер нь эдгээр шиг муудч гэж тохиолдол бий юу? Би. А ямар тохиолдол гэдэг юм бол за санхи. Нэр нь багийн эхлээд намны ямар нэгэн юм тэгээ бүгдээрээ ингэ тоглаад ямар нэгэн юм хийх гингүүд нэг бидний өдөр ажилтай гэдэг гингүүд нэг тэгээ амжилт хоёр тав гингүүд уурлаад тэгээ дагы ялцгаа сахин үйлдэл хийх мод болтай. За өөр тохиолдол. За чам сумаар байна. Ямар багийн юм нэг ном хийж байгаа. Ном хийж байгаа. шавчны төрөл. Аа шавчны төрөл чинь өөр. Хөх төрөл гэдэг нь нөгөө налаа гэдэг. Аа. Сайн. Хөх төрөл юу гэв? Хэнтиг харагдаад нэгэн төрлийн ята. За зүг биш тээ. Амхиг хатаа нэгэн төрлийн ята гэж зүгсэн. Аа өөр чинь хэмнэ. Thank you.
Thank you.
Bye.
Хинийг
хүлээ. Амьтны нөө. Амьтны яхан нөхөр зориулж байна. Дурамжлаа яа. Энэ чи хэн сургамжлаад байгаа? Yeah.
Бас нэмээд зохиолж авах хэрэгтэй.